Энэ төсвийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал уган засгийн газраас өргөн бариаг үндэг ажлын хэсэг дээр ярьж чад банк хоорогоор хэлсгэд орж иж байгаа юм байна л да. Би энэ дээр 2-3 зүйл тодруулмаар байгаа. Зарим та санал бол нэхэхгүй байгаа. Тухайлбал тэр 29-р зүйлийн 29-ийн 3-ийн 6-д тухайн жил батлагдсан хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний санхүүжигтэн төсвийн дот тоглоор бууруулахгүй байх гэж ингэж одоо хатуу залт хийж болохгүй шүү дээ. Төсвийн тодтол хийж л байгаа бол тодорхой зардал хасчих таарна. Урсгал зардлаас хасах юм ерөөсөн байдаггүй шүү дээ. Тэгэл энэ хөрөнгө оруулалтын зардлыг ч хасчих таарна шүү дээ. Тэгэхээр ийм одоо сатуу төсвийн хөрөнгө оруулалтын зардлыг бууруулж болохгүй гэдэг заалт оруулж ирж болохгүй банкны хараандарга. Юу бодоод ингээд ийм юм хийчихэж байгаа юм бэ? Би бол энийг бас дэмжихгүй байгаа юм. Өчигдөрөөс ажлын хэсгтээ ч би дэмжихгүй гэсэн энэ. Энэ бол байж болохгүй. Хоёр дахь санал нь би бас эргэлзээтэй байна. 29-р зүйлийн 3-ийн 5 дахь заалт энэ 30% гэжсэн нь өөрчлөгдсөн юм байна. Би бас 30% болохгүй л гэсэн юм. Шинээр эхлэх барилга байгуулагч хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний хэмжээ 3 жил багтаа дуусгаж санхүүжүүлэх гэж. За ингийн бол гишүүд минь хоёр талтай. Нэг бол том үнийн дүнтэй нэг сөөх юм ороод жижиг одоо үнийн дүнтэй барилга сургууль цэцэрлэг ерөөсөө орохгүй юм болно. Эсвэл одоо дан жижиг хөрөнгө оруулалт ч орж ирээд том үнийн дүнтэй бүтээн байгуулалтын ажил явахгүй болно шүү дээ. Заавал одоо энэ хөрөнгө оруулалтын ажлыг 3 жил дуусгах гэж ингэж хязгаар хийдэг нь яаж байгаа юм бэ? Өчигдөр 30% заавал 30% нь тусах ёстой гэсэн би ингэж болохгүй гэж ажлын хэсэгтээ санал нийлэх байх гэдэг гараа явцсан. Тэгээ дахиад энэ өөрчлөлт юм байна. Тэгэхээр энэ хоёрыг бол би бол дэмжихгүй байгаа юм аа. Тэр хөрөнгө оруулалтыг төсвийн дотогтол хийхлээр хөрөнгө оруулалтын зардал бууруулж болохгүй гэхлээр чинь төсвийн дотогтол хийх ямар ч боломжгүй л болчихно шүү дээ. Ямар урсгал зардлаас хасдаг биш. Тэгээл хөрөнгө оруулалтаа тайж тандаг шүү дээ. Ингиж боомлж болохгүй бах. Хоёр дахь асуудал нь заавал 3 жилд хөрөнгө оруулалт хийгүүл энэ сангийн сайд тгээс хаах ам таглаж шүү дээ. 3 жилд хөрөнгө оруулалт дуусгах гэсэн ингээд том үнийн дүнтэй 2-3хан зам тавьчихвал наадах чинь ороод ирнэ. Тгээс сургууль цэцэрлэг дээр юу ч байхгүй. Та нарын батлсан хууль энэ 3 жилийн зам гүйрч нь дуусгах нь гээд ингээд ам таглаж шүү дээ. Ингиж одоо бас өөрсдийгөө хит одоо их хурл өөрсдийгөө хөл гараан боомлсон юм бас хиймээргүй л байгаа юм да. Тэгээд дараагаар нь тэгээ бид хизээ юм хий. Тэгээд дараагаар бид нар хизээ юм хийчих вэ гээд ингээд амаа бэрдэх шүү. Тэр хууль тогтоомжийн тухай оруулж байгаа хуулинд өөрчлөлт хийх гэсэн би бас өчтөх санда хэлсэн юм. Засгийн газрын бүтэц үрэлтүүний тухай хууль төсвийн хүрээний мэдэгдлийн өөрчлөлтүүдийг төсвийн тухай хуультай хамт өргөн барьж болохгүй гэж байгаа юм байна л да. Яг төсвийн хүрээний мэдэгдлийн хууль байж болохгүй гэж байж болох юм. Болохгүй байж болох юм. Засгийн газрын бүтэц үрэлтүүнтэй холбоотой асуудлыг төсвийн тухай хуультай хамт өргөн барьж болохгүй гэж юм хязгаар хийж болохгүй шүү дээ. Энэ ямар одоо үндэслэл байгаа, ямар шаардлага байгаа юм. Эртөөд инквири гишүү иймэрхүү санал хэлэхлээр нь тэгээд нэг гишүү ийм санал хэлсэн гэдээ ингээд хуулинд өөрчлөлт хийгээд байх юм уу? Харин зүгээр энэний хооронд төсвийн тухай хуультай төсвийн хүрээний мэдэгдлийн хуулийг хамт өргөн барьж болохгүй гэх оронд төсвийн тухай хүрээний мэдэгдэл тань өөрчлөлт орвол гишүүдийн одоо 3-ийн 2-ын дэмжсэн болвол нөхцөлд төсвийн тухай хүрээний мэдрэлд өөрчлөлт орулна гэдэг ч юм уу ийм босох хийж өгөх хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол ингээд одоо төсвийн тухай хуультайгаа төсвийн хүрээний мэдрэлд хамт оруулж ийж болохгүй засгийн газрын бүтэц үрлдэхний хуулийг хамт оруулж ийж болохгүй энэ хязгаар бол нэг тийм зөв оновчтой зохицуулт биш байна. За эхлээд ганц зөргийн төвөлд төсвийн байнгаар ондрах хариулна. За, чин зөргийн асуултанд хариулъя. За тэгэхээр энэ төсвийн сахилгуудтай холбоотой төсвийн хариуцлагатай холбоотой хэд хэдэн зарчмын асуулууд орж ирж байгаа. Би энэ олон жилийнхаа магадгүй сүүлийн 10 жилийнхаа бид нар энэ алдаа өнөөг засалруулах ёстой гэж харж байгаа. Бага ч гэсэн бид нар шинчилгээ хийх ёстой гэж харж байгаа. Өөрчлөлтийг бид нар хийхгүйгээр улсын хурл дээрс бидний шинжилгээг хийхгүйгээр энэ нөхцөл байдлын төсөв цаашдаа даахгүй. Төсвийн ачаал улам их нэмэгдэнэ. Төсөв гэдэг нь бөмбөгч нь өөрөө цаашдаа задрахад харахад бэлэн болсон байна. Бид нар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар гэдэг нэрийдлэр улсын төсвөөс хөрөнгө оруулалт барилга байгуулж барьдаг зүйлүүдэд тодорхой хэмжээ хязгаар тавих ёстой. Энэ жил бид нар 2.7 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсвөөс хийж байна. Энэ бол юуг харуулж байна вэ гэхээр яг таны сая хэлээд байгаа олон жилийн хугацаанд 5-10 жилд
тухайн тэр төсөв хөрөнгө оруулалтыг олон жил тувааж тавьдаг, амсуулаад тавьдаг. Энэ нөхцөл байдалтай холбоотой байгаа. За магадгүй 4-5 аймаг энэ дээрс илүү хөцсөн байж магадгүй. Бид нэр төсвийн хулгайг барихгүй бол гэдэг асуулыг тавьчих. Цаашдаа нийгэм чиглэсэн барилга бүтээн байгуулалтыг хийх чигээ бол тэрэн зөвхөн тухайн жилдээ баригдаж дуустдаг байх ёстой зарчмын асуудал. Олон нийтийг бид нар хүлээлгэх ёсгүй. Энэ татвар гэдэг бол төсөв гэдэг бол татварлагчдын мөнгө, ард нийтийн мөнгө. Бид нар тухайн дээр хүлээж байгаа барилга байгуулалт, сургууль цэцэрлэгийг нь богино хугацаанд оруулдаг байх. Түүнийг барьж байгаа барилгын салбарынханд, хувийн хвшлийнханд, аж ахуйн нэгжүүдэд хүндрэл чиргэд учруулахгүйгээр төсвийг нь төлөвлөдөг байх ёстой гэдэг. Тэрнээс төсөв гэдэг бол энэ өөрөө мөрөөдлийн жигсаалт биш. Мөрөөдлийн жигсаалт биш. Маш олон зүйлүүдийг бид нар амсуулаад энэ тавьж болохгүй гэдэг асуулт байгаа. Дээд хязгаар нь 3 жил гэдэг бол өшөө бие бүр өшөө урт байна гэж харж байгаа. Болжгүй бол 2 жилдээ дуусгадаг байх ёстой. А энэ бол засгийн газрын улсын хөрөнгө оруулалтын хэмжээнд 30 тэрбумаас дээш засгийн газрын бодлогоор орж иж байгаа асуудлууд дээр бол тодорхой хэмжээнд бол бас гас гаргалгаа байгаа гэж харж байгаа. За саяын олон хуваадаг энэ асуудлыг бол бид нар 3 жилээр гээд тавьж байгаа. Уг нь бол 30 хуваар гэж бид нар хувьчилж бол бас оруулж өгсөн. Заман дээрээс нь тодтоглоор бууруулдаг. Тодтолтой холбоотой асуудлуудыг нь аж ахуйн нэгж байгууллагууд барилгын салбарынхан маш ихээр ярьж байна. Энэ жил бид нар төсөв дээрээ 2 удаа тодтогдол хийсэн. 4 сард 1 тодтогдол орсон, 6 сард тодтогдол орсон. Магдгүй тэрбум төргний ажил хийх гэжсэн, барилга барих гэжсэн компани түүндээ дүүцүүлээд банкнаас зээл авсан. Гэтэл авчихсан санхүүжүүлэгчсэн тэрбум төргөн 100 сая төгрөг болдог, 50 сая төгрөг болдог. Эргээд тухайн аж ахуйн нэгж байгууллага хувийн хвшлийнхэн банкны хүүн дарлуулдаг. Хохирдог нөхцөл байдал байгаа. Тэр өөрөө хариуцлагатай байгаа ч гэж. Энэ компани хувьчлах ярьж байгаа зүйл бол бид төр хамгийн найдвартай түншгэхэд төрөөс зохион байгуулж байгаа энэ хөрөнгө оруулалт барилга бүтээн байгуулалтыг хий гэж орж ирсэн чинь та нар төсвийн тодтоглоор 2 удаа хэрчээд төсвийн жил эхэлсэн байхад 4 сар 6 сард энэ хөрөнгө оруулалтуудыг байхгүй болголоо. Бид нар та бүхнээс болж хохирлоо гэдэг асуулт гэрч. Энэ байх ёсгүй асуудал. Төр энэ хариуцлахгүй байдлаа нүрд болох ёстой. Үнэхээр тэр тодтогло хийх гэж байгаа бол өөрөө өөрсдөөсөө хасдаг, усгал зардлаасаа хасдаг. Хүн хүчээ цомтгоддог, төрийн захиргааг оновчтой бүтэц зохион байгуулалтыг нь үр дүнтэй байлгадаг байх зайлшгүй шаардлага байгаа. Тэр энэ бол төсвийн дөнгөж шинжилтийн эхлэн. Бид нар цаашид өшөө илүү сахилгад хариуцлагатай байлгах, олон нийтийн хяналтаа байгуулах асуудлуудыг өргөн барина. Энэ сарда багтаж өргөн барина. Цаашид илүү хариуцлагатай байх асуудлууд орж ирнэ. Илүү улсын төсвөөс хөрөнгө оруулалт хийдэг зүйлүүдийг болж хувийн хвшил тулгуурсан, хувийн хвшилдээ либералчсан байдлаар бидний үнийг бол хийх ёстой гэж. Сайрууллаа. За ингээд одоо зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Хассуурын Ганууг Жамблын Ганбаатар Салдангийн Одон Туяанаар явуулгаар Баянгол дүүргийн эрхээ босруулын 12-р сургуулийн 12-ийн Б ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ сурлагын өндөр амжилт хүсье. За Садмын чин зэрэг гишүүн тодруулж зүйя 1 минут. За яг хоо шин дараг одоо бас төсөв шинжил хийнэ гээл байгааг нь дэмжиж байна. Гэхдээ бас хит одоо бас сэтгэлийн хөөрлөөр асуудал хандаж болохгүй. Засгийн газрын бас гар хөлийг бас хит бас одоо ингэж боомлж болохгүй. Төсвийн тодтоглоор хөрөнгө оруулалтын зардлыг хасаж болохгүй гэж ийм хязгаар хийж болохгүй. Урсгал зардлаас танах ямар ч одоо боломж бол байхгүй шүү дээ. Тэрийг бол мэдчихэж байгаа. Мэдсээрж одоо ийм хийж болохгүй. А тэр хөрөнгө оруулалт 3 жил байна гэвэл сайн хэрэг. Гэхдээ томоохон энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажиллагаа тэгвэл энийг жижигт нь ялгаж өгөл дөө. Засгийн газрын одоо тэр хөтөлбөртэй хэрэгжиж байгаа энэ одоо шин сэргэлтийн бодлого бодлогоч гэдэг юм уу энэ нь одоо өөр хугацаагаар байна гэдэг ялгахгүй бол хитгэн том одоо хөрөнгө оруулалт чи 3 жилийн хугацаанд дуусна гэдээ бусад одоо орон нутгуудад сургууль цэцэрлэг барих асуудал чи хөрөнгө байхгүй ингээд дараа нь өөрөө амаа барьж шүү гэшүүд мине. Асуудал бол жаахан наан цаанд хандах хэрэгтэй. Сүрнөр хариулна гэсэн үг. За Нандтын Норонбаатар гүшүү асуултсан. За дараа нь санал хураалттай. За төсвийн тухай хуулинд ийм тодорхой